Гал шиг дүрэлзэж ад шиг гэлсэн бид бол баяр. Энэ хуруу нь ингийн заяа. Манай бүлгийн нэр Ойргил. Манай бүлгийн өрөө. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд Улс хүүхдийн наримт зогсолборын 43 жилийн төрсөн өдөр маань 7 сарын 19-ний өдөр зохион байгуулагдаж байгаа. Тэгээд энэ хүү 43 жилийн зориулсан бичлэг зураг авалт манд одоо энэ ард хүрэлцэж байна. Одоо хойноос фактлалах шиг манай. Тэгээд та бүхэндээ зориулж бүлүүд ирсэн багш нар нь бас олон олон зүйлийг бэлтэж байгаа шүү. За, ямар вэ? Анх удаа ийм цахим явуулж шít наримттай. Цахим хөтөлбөрийн арга хэмжээнд бол бид бүхэн бас бусд улс орны жишгийн дагуу бас яг өөрсдийн наримтлын хөрсөн дээр буулгаж өөрсдийнхөө санаачлагаар бас бидний бас бүтээх гэж бас хичээж байна. Тийм бүгдэнд нь амжилт хүсье. За. За, манай техникийнх манай хараа цагийнх маань. Гэдэг баснаа. Болцсон уу, болсон байна. За. Давлаа шүү. За, ихтэй үйл ажиллагаа дууслаа. Сэтгэл ямар байна? Янз юм байна шүү. Тэгэхээр одоо цаашаа дурж болох уу? Ямар ч юу хэрэгтэй нь ятчих. Тэд туссан мэдхгүй шүү. Баскетаа ороод ирсэн. За. Монгол гэр хөтөлбөр эхлэх гэж байна. Айгу өөргөн басгаа болсон биш. Хөөргөн болсон байна. Бэго юу вэ штэ? Бэго. Шин одоо нэг сумын шин засаг дарга түүний ээж нь гэж яригдж байна. За. Баглаа ил бичигдэж байна. Болсон баг магадaltaй гэж одоо би Азаас ярьсан. Тэгээ сүүлд нь бодоод ирсэн чи 2000 оны олимп бас болсон шүү дээ. 2000 оны олимп чи яг Үлгийн сайхан болно. Өгдийг тавьсан газар. Үлгийн сайхан бол өөд дэвсэн газар гэдэг. Тоо даагуурда яа. Гэхдээ эн чинь нөгөө мейкингийн бичлэг яваад байгаа шүү зүгээр. Чиний нөгөө нэг хинтээ хангаа энэ хоёрыг уншиж байгаа юу чи? Яг адилхан. Гэжлэх байхгүй юу? Темп нь. Хинти хангаа соёоны Аа. Өндөр сайхан Явах хэрэгтэй. Өндөр Тэр тэрдээ айг оронод. Үлгий сайхан нутагтаа гэж. Чи тэгсэн чи саяар да. Хинтийнхангаас эний өндөр сайхан оронод. Хойд тэгэн юм болсон. Анх юм болнод гэдэг ингэ яваад байгаа байхгүй. За, Жохон амьсгалтай. Үлгий сайхан. 50 яв заа. Нүдэндээ төсөөл. үлгийн сайхан. Янзтай. Солотой. Бусдыг гүтж байна. Гүйц чинь. Яадаг болж. Яадаг болж гол дээр. За, 7 сарын 10 маргааш наадам болох гэж байна одоо. Наримт 9 цаг болж байна. Бичлэг. Дуслаа. Гэтэ наадмын өмнөх сүүлчийн зураг байлаа. Одоо нэг хоног амарчаад маргааш ажилд орно заа. Бид зураг авдод 95% болтоо. 5% нь хизээ хэлээ. 13 14. За.